чинь ингээд амар сонир ингээд явах байхгүй. Тэ жоохон ашилж байна. Аа. За одоо яаж? Оо яг байна. За гисгий. Тэгэхээр чи арай жижиг гоо орж ирдэг шүү. За чи дүүлж явах ашилж байгаа. Тэгэл болоо. Тэр чи бүр таалагдчихад шүү дээ. Аа. Оо одоо яг болж шүү дээ. За. Манай хүн таалагдчихвал тэгээд бүх юм гоё болно гэсэн. За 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 эхэлхүү. За. Тэгээд За сайн байцгаана уу их мөндөд үзэгчтэй. Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жорд маань бол олон сайхан гайхалтай осууд орж өөрсдийнхөө жорыг одоо та бүхэндээ танилцуулсаар ирсэн байгаа. За тэгээ энэ удаа бас нэгэн гайхалтай сайхан хос ороход бэлэн болоод байна. За тэгээ бүгд нэг хостоо танилцъя. За сайн байна уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? За манай гэрлээд 15 жил болж байна. Намайг Отом Баатар оо гэхэд болно. Нерман. Аа. Ахны хин гэсэн мэт сонсогдсон го. Үлцгий. Аа за. Би оогийн хэл өгдөө. За оогийн үлц. Манай оогийн маань ямар нэг кино минь дуу оруулдгүй их гоё хоолойны өнгөтэй юм аа. Тэ? Оогүй үгүй би радиод ажиллаж. Харин тийм баха нэг л их таньдаг хоолой. Тийм биз дээ. Тийм. Гэр бүлийн радио 104.5 гэж. Аа тийм их нэг сонсоол байсан юм аа. Тий, айгүй гоё тослог хоолойтой юм аа. Тослог гэдэг маань бас хүмүүс маань бас мэдгүй юм аа. Нөө мэрэгчлийн хэллэгээ. Тий, аль сургуульд төгсөн бэ? Суйс байсан уу? Оо, үгүй үгүй, тийм мэрэгчлийн сургууль мургуул төгсөөг олдмол олдсон. Олдмол байна. Тийм сургууль мургуул төгсөөг ээ. За, тий, танай гэр бүлийн талаар бид нэр үзэгчтэй санал авсан. Тэгээ тийм учраас та бүхэн рүү холбогдоод манай хасын жард оролцооч ээ юм урилга илгээсэн байгаа. За тэгээд өнөөдөрөөс танаа гэр бүлийн хасын жартай танилцах чадаа маш их баяртай байна. А дээрээс нь өнөөдрийг бас бид нэр асуултууд дээр жоохон шинжилэлт хийсэн байгаа. Тэгэхээр бас та хоёрыг маань илэн талын нээлттэй сайхан ярилцсан байна гэж итгэж дээ. Тэгээд эхний асуулт маань мэдээж та хоёрын анх танилцсан, анх бэбиндээ дурлсан тэр агшнаас яриага эхлэх байгаа. За 16 жилийн өмнө энэ. 16 жилийн өмнө би баян гочдог нэг ахын дооч. Тэгсэн чи хөдөөнөөс нэг дүү н оюутан болж ирсэн гэж яриад байсан шүү дээ. Тэгэхээр н одоо хөдөөний үгтхээр нэг улаан газартай борхон байгаа хааш гэж утсан. Тэгээд тэднийхээр их олон орж гардаг байсан багхгүй. Тэгсэн чи нэг охин орж ирээ суудсан байсан. Хөдөөнийх гэж хэлэхэд арай л биш. Нэг цаг цагаан охин суугаад байсан. Тэгээ бас нэг гадаад хүмүүс орж гараад байдаг гэсэн маа тэднэр. Тэдний хараа нэг солонгос улсууд орж гараад. Тэгэр би нөгөө солонгос хүн байна гэж бодоо. Юу брааг юм. Нилээ олон цаг тэдний хэд байсан. Манай хүн ч гэсэн ер нь дөө. Ер нь жоохон нэг хайхтар юм зум ярьдаггүй нэг дараахан хүн байсан л да. Тэгээд чимээгүй л байгаадсэн. Би ч чимээгүй байгаад байсан. Тэгээ манай хүн гарахтаа баяртай гэж гарахаар нь өө чи монгол хүн байсан. Гэж бодож байсан. Анх танилцсан таарсан түүх бол ерөөс. Тэгтээ эхтэй хүний дотор чи нэг юм зурмс гэж ороод ирдэг шүү дээ. Яа тийм нэг зурмс гэсэн юм л ер нь орж ирсэн дээ. Тэгээд монгол охин байж штэ гэдэгтээ зэрэгцээд давгүй охин байж шүү гэдэг юм. Миний хувьд бол тэгээ бодоод өнгөрч байсан. Манай хүний хувьд намайг хараад яг юу бодогцсон давгүй маагүй бодогцсон. Нөгөө танилцсан түүх гэж бодох юм бол яг битэр чи яг нөгөө бас яг анх христийн сүмд танилцчихсан байхгүй юу? Тэгээд би яг анх цуглаанд ирээл яг бас оёг хараал. Тэгээд яг анх тэгж уулзчихсан. Тэгээд ерөнхийдөө битэр нөгөө тэр манай ихчийнхаар битэр ер нь баян гоорж гарддаг учраас би ер нь хөдөөнөөс оюутан болоод ихчиндээ бас амьдраад тэгэхэд нөгөө манай хүн бас баян гоорж гарддаг. Тэгээд ерөнхийдөө тэгж хавьла айгуу татан танилцчихсан. Тэгэл яванда би энэ таньдаг болоос үерх гэж байха оролдоол би чи хоёр удаа гуйц юм аа хоёр манай харин хоёрын дээр нь ер нь бол хариулахгүй шүү дээ би чи гурав ах байхгүй юм эхнэрээ Тэгээ нэ хоёр удаа гуйсан хоёулын дээр нэр нь жоохон зөвшөөрөхгүй шээ. Уг нь бол зөвшөөрчмөр л байсан юм байна лээ. Тэгээд яг хөө эмэгтэй хүний нөгөө ичимдгий зам манам нөлөөлсөн юм уу яасан. Дотор нь гайгүй санагдаад байдаг. А гэхдээ яг аман дээр шууд тгий гэж ярьсаа зөвшөөрөхгүй явсараага. Тэгээд гурав дахь дээр нь тэгэл болсон доо. Үлцээ тгээ яг оогид яг тэр сэтгэл алдарсан Яг тэр нэг тийм сэтгэл бүлэглүүлсэн тэр мөчөө нэг дурсаж хэрвээ нууц биш бол оогийн яг
яг ямар тохиолдолд сэтгэлийн үлзийг сэтгэлийг хөдөлгсөн бэ? За огё сайн хэлжсэн. Хамгийн анх ерөөсөө анхны харцаар л дурлцсан юм байна шүү дээ ерөөсөө бол тий. Тэр баяртай гэж хэлэх тэр мөчл ерөөсөө данг гэж гал асаацсан юм байна шүү дээ. Гэр л асаал. Миний хувьд яг эхлээд харахад айгүй дажгүй таалагдсан. Тэгээд яг хоо ерөнхийдөө нөө эмгтэй үн чинь бас ингээл тасаж дурладаг гэдэг шүү дээ тий. Тэгээ ерөнхийдөө манай их чинд нөгөө байн гоорч гадаг. Тэгээд тэр үед нөгөө би яг ямар байсан бэ гэхлээр яг нөгөө одоо яг 17 жилийн өмнө олчтой юм тий. 16. Ашаа биш одоо яг. Аа тийм дээ 17 гэдэг чинь 17 жилийн өмнө яг би ревматизм гэдэг өвчтөй болсон. Тэгээд тэр маань болохоор ингээд хөл гар маань сайн хөдлөхгүй, маш их ядардаг. Тийм бол. Яг 17 жилийн өмнө яг дөнгөж эхэлжсэн. Тийм учраас нөгөө ингээд гар мар маань хөндөрлөөл, сайн юм аа хийж чадахгүй. Тийм үед маань ой надад аяг тусалж өгдөг. Тэгээ заримдаа нөгөө ингээд хувцаа нөгөө гараараа угаан, тэгээл гараараа угаахаар нөгөө том джинс өмд үндий чинь сайн мушгиж чадахгүй. Тэр үед ингээд надад мушгиж өгөө, тусалдаг юм уу? Ямар нэгэн байдлаар надад аяг тус өргдөг гэсэн. Тэгээ тэр нөгөө надад намайг халамжиж байгаа нам, надад тусалж байгаа тэр байдлууд надад аяг таалагдсан. Тэгээ миний сэтгэлийг тэр зүйл нь аяг булаасан гэсэн. Аа. А тэгээд тэрнээс хойш та хоёр маань хизэн 16 жил гэлөө гэр бүлалаад хизэн гэр бүлалсан байна. Тий. Яг нэг гэртээ ороод. Тэгээд ерөнхийдөө тэр чинь үерхэхэд нэг 7 сар үерхэл гэрэлцсэн хурим айгаа. Аа за. Тэгээд хурим айгаа сайхан нэжгэр сайхан хурим боллоо. Ах дүү садан төрлөө төрсэн гэж бүгдээрээ сайхан цуглараар үлгэрийн эмшиг сайхан амьдрал хэлсэн ч тээ. Аа тэгэд 15 жилийн өмнө яг 7 сар үерхэл 2004 онд битээр хурим айсан. Тий. 2004 оны. Тэгэл 15 жил болчих ч тээ. Одоо хоёр хүүхэдтэй, том маань 14 тээ. Бага нь 7 сард 4 нас хүрнэ. За тэгэхээр 15 жил одоо хамтын амьдралыг бүтээгээд энэ сайхан хосоос бол бас гайхалтай сайхан хосын жор, гайхалтай сайхан бас туршлагууд гарах байхаа гэж бодож байна. За. За, ингээд бүх юм сайхан эхэллээ. Одоо бидний нөгөө гол сонирхаад байгаа асуултууд маань одоо жорууд маань гарч ирсэн. За, манай үзэгчид маш их хүсэлтүүд явуулж байгаа. Тэгээд хүсэлтүүд донд хардлтын тухай, хэрүүл маргааныг одоо шийдвэрлэж байгаа арга барилын тухай сонирхыг маш их үсэж байгаа. Тэгээд залуу хүмүүс нэг ялангуяа одоо бусад хүмүүс хардлтын тал дээр яаж ханддаг юм бол. За тэгээд манай үзэгчдийн саналаар нэг юм асуулт байгаа. Гэр бүлд ингээд нөгөө бие биенээ итгэхгүй байх ч юм уу эсвэл хардахны тиймэрхүү асуудлууд бас үүсээд байдаг. Тэгээд энэ тал дээр та хоёр маань ямар баталтай байдаг вэ? Танаа гэр бүлийн хувьд тийм. Хамгийн гол нь ямар байр суурьтай байдаг вэ? Мэдээж л бас нэг одоо бол нэг хардаж барьдах нь бол нөгөө анхны үеэ бодох юм. Би бас бодлоо бол энэ хардалт гэдэг бол анх үргэж жахаад дөнгөж гэр бүл болоод дөнгөж эхэлж жахаад энэ зүйл байдаг байсан баг. Олон жил амьдраад ирсэн хойно нөгөө итгэл нь илүү их нэмэгдээ энэ зүйл яваа яванд алга болчихдаг юм шиг надад санагддгийн. Тэгэхээр та хоёр маань бас 15 жил хамт амьдэрсэн үеийн хувьд энэ хардалт гэдэг зүйл маань ер нь яг ямар бай тойрдны амьдрал дээр яаж тохиолдож байсан? А тэгээ өөртөөхөн бодлыг бас нэг хэлэхгүй юу те? Яг оно хайртай бол хартай гэж учиргу ярьдаг шүү дээ. Аа энийг гэхдээ яг зөв утгаар нь ойлгохгүй бол хайртайгийн шинж нь хар гэдээ ойлгочвол бас их буруу гэж боддгоо. Тэгээ үнэхээр хайртай л бол бүрэн итгэх. Тэр битгэл би биендээ бүрэн найдах. Яг үнийг хэлэхэд хар гэдэг чинь итгэхгүй байгаа шинж л шүү дээ. Тэгээд гэрлээд эхний 1-2 жил бол ер нь харддаг юм лээ. Яг оо арай илүү залуу ч юм уу өөрөөс нь арай илүү нэг талаараа их нэртэй ихээс илүүгээр өөртөө ч бас итгэхгүй хүнд бас зөндөө гардаг шүү дээ. Өөрөөс нь аль чадвартай, арай илүү боломжтой, арай илүү нуруулаг биш нэг намхан биш л дээ. Уг нь 165 тийм. Тэгэхээр ерөнхийдөө арай илүү гэж санагдсан тийм хүмүүс эргэн тойронд байхаар өөртөө итгэхгүй эсвэл хандаа итгэхгүй юм байдал маань бас би энийг хардгад хүргэдэм болов гэж зүгээр бодож байна. А гэхдээ амьдрал бол өөрө тодорхой цаг хугацаа туулах явцад өөр өөрөнгө гэсэн янз янзын шалгууруудыг туулахдаа давх хөстэй юм уу давж ойлгох хөстэй ба ойлгож ингэдгээс хон дөнгөж гэрэлсэн хосууд бол ерөөсө төгс би энэндээ итгээд л ямар ч хар байхгүй амьдран гэдэг бол яг нэг нэг үйлхэд бол энэ хутлаа авахал гэж боддгийн.
гэр бүл судлаач нар ч гэсэн тэгэж үздэг шүү дээ. Нэгээс 3 жил бол ерөөсөө шаазан хөрөн байна. Маш ерөөсөө унаад бол хагараа. Тэгээ дараагийн 5 жил нь бол цаасан хөрөн байна. Нэг жоохон гал асчгал тэгэл шата харилцаа олон юм. Тэгэл ингээл чанарч тийм шүү. Яг нь битэрийн хувьд болохоор ялангуяа миний хувьд бол нэг жоохон хар байсан байж магадгүй. Гэхдээ 2 жил байх. Гэхдээ амар бүр хардаал уц шүрмсэн шалгаал ороолрын гут нь юу гэдэг хамаг миний байцаагаад л сүд болдгоо байгаагүй л дээ. Зүгээр хаа яа нэг жоохон тгсэн юм байсан. Ягаад тэгэхэр надад их олон дутагдлууд байсан л та. Тэгэд энэ олон таан давж харахад энэ олон дутаглаан ялан дийлэхэд эхнэр маа надад их том дэм болсон. Тэгэд энийг дагаад ер нь бол миний бодлоор сүүлийн 13 4 жил эхний 1 жил 1 2 жил гэж тооцвол 13 жил шиг юм уу та. Хардтал тэр бол бүрэн чөлөөлөгдсөн, ангиж ирсэн. Харин би энд их итгэдэж штэ. Заримдаа миний 11 12 гээд ирэх үе байв. Эхнэр маань амар тайван унтж байгаа гэж байна ороод ирэх. Тэгэл энэ чинь бол аюулсах амар тайван амьдрал байхгүй. Өөч болсон миний айн одоо тийм янз янз зэлдүү янз юм бол байхгүй гэж би өөнийгөө таньсан, итгэсэн тийм л амьдрал бол тэгээс ах унтж байдаг амьдрал юм байна л гэж бодож байна. Гэтэл яг нэг юм зүгээр бодож байна л да. Хамгийн гол нь юу гэхээр бүх юм нээлттэй байх. Гэр бүл болно гэдэг чинь нэг хүн болохыг хэлж байгаа шүү дээ. Бүх юм тодорхой тийм. А нэг юм би санаж байна. Тэр яг үерхэд гэрлэхийн өмнө эхлэхээс нь хэд хоногийн өмнө тий. Яруус өнгөрсөн амьдралаа бүгдийг нь ярьсан. Энд бид явж байгаад элдв янзын амьдрал бол сонсогдвол би өөрийнхөө сэтгэл сэвтэй юм болов уу гэв. Тэгээ нэгэн удаа ярьсан санагддаг. Ялангуяа гэрлэх гэж байгаа осуу нэгэн тал нэг гэрт ороод, нэг дайвар дор ороод, нэг насны амьдрал хамт олох гэж байгаа бол алдсан унсан бүх юм л яриул зүгээр санагддаг. Тэгээд эхнэр маань их давуугүй одоо хүмүүжлэлтэй охин байсан юм шиг байна. Их сайн ойлгож байна. Төөхөн ярьсан. За. Миний хувьд болохоор ярих юм их байсан. Ярьсан бараг 80% нь би ярьсан баг. Тэгээд яг би бас нэг инкэл донголтой тийм замаар л амьдарч ирсэн л дээ. Тийм болохоор бас болох утгагүй янз янзын замаар тууцсан учраас ярих юм зөндөө байсан. Эхнэр маань бүгдийг сонсоод тэгээд эцэст нь яг намайг ийм хүнийг чи хүлээж авахгүй. Ийм хүнтэй амьдрах юм уу гэж харин эхнэр маань хүлээж авсан. Тэгэд энэ нь бол надад аяагүй том итгэл, маш том одоо тайтгарал, маш том уран болсон л доо. Тэгэл тэр цагаа буулаад ер нь бүх юм өвөө нээлттэй ярьдаг болцсон. Тэгээ гэр бүл нууж хаах зүйлгүй, санхүүгийн хувьд, харилцааны хувьд ямар ч зүйл дээр байсан бүх зүйл гэрэлд байгаа нөхцөлд бол хардаад ах боломж олддоггүй, нөхцөл бүрддэггүй юм болов уу гэж ер нь ойлгож байна да. Бүх юм нээлттэй байх. Танд яг чир нэг юм нээлттэй байхгүй юу? Тэгээ ингээд бүх юм аль яг одоо би ингэж юм тэгж юм гэлээ айгүй нээлттэй ярьдаг. Тийм учраас яг миний одоо яг ингээд нэг амар хардаал тэгжсэн зүйл нэх ерөөс санахгүй байгаа байхгүй юу? Би бараг нэг тэгж харж байгаа юм шиг байна. Бодоод ингээд яагаад тэгсэн бол гэхээр нөгөө яг манай хүмүүс маань ер нь яг айгүй их нээлттэй. Маш их нээлттэй надад. Харсангуй ингээд нөгөө айгүй гэмээ ингээд айгүй нээлттэй ярьдаг учраас тэр нь ингээд өөрснөө итгэх итгэлийг надад бас их төрүүлсэн бахаад гэж бодож байна. Тэгээд нээлттэй ярих шалтгаан нь бас манай он ярингуут айгүй ойлгохгүй л байна. Ягаад гэсэн ингээд хашгараад ориод онод дараа нь за ингээд ярьж. Тэгэхээр бүгдийг нь ойлгодог. За нэг жишээ ярихад эхнэр маань нэлээн одоо биеийн байдал бас муудаад өвдөд ойролцоогоор нэг 6-7 жил орчим эхнэр маань ойрхон газар бол таяхтай муухан явдаг. А хол газар бол ер нь үүрүүлдэг байсан ч та. Тэгээд үүрээд явж байхад 9 шидийн бодогдно. Дээр нь эмч нар явцын дунд юу гэсэн хэрэг эмчилгээ байхгүй. Өвчин амдах хэмээ өдрийн 3-аар угаараа. Ер нь бол Монголд эмчилгээ байхгүй гэдэг үнэлгээс гаргах үед хүн ч янз янз юм бодод юм байна. Тэгээд нэг удаа би санаандгүй бодож байгаа. За эхнэр маань ингээд хорогийн чамаар одоо энэ өвчнөд тэмцээд нэгэнт ингээд амьдрал дуусаад ингээд явж байгаа бол одоо яах вэ? Тэгээ би чинь залуу хүн шүү дээ. Дараа нь яах вүлээ? Хоёр нэг охинтой л өссөн тийм. Тэгэл одоо хэсэг хугацаанд явж байгаа л амьдралын ирэхээр дахиад амьдрал эхэлдэг юм болов уу гэж 9 шидийн бодож байгаа юм л та. Тэр олон юм бодож байгаад
Тэгээд дараа нь үргэлжлүүлээд нөгөө бодолтой бүр ингээд автаад бодол маань баячаад хөврөө явсан чинь. Дараа нь одоо хинтээ суудаг үлээг явуулсан чинь. Ян занзын хүмүүс бодогч шүү. Хинтээ суул яадаг бол энтээ суул яадаг бол гэх. Тэгсэн амар муухай санагдаад ихмэрэг санаг муухай урагж байгаа юм шиг санагдаад сэтгэл айгүй хэцүү болсон л доо. Тэгээд нэг өглөө эхнэрийгээ яг үүрээ 5 давхраас уруудж явах үедээ би эхнэртэй хэлсэн. Миний хайна намайг уучлаарай. Тэр би ингээд чиний талаар янз занзын юм ерөөс бодмооргүй. Дээр нь би зүгээр л чамтай хамт байгаагаар л амьдралаа бодмоор. Тэгээд би чамаас уучлалт сууж байгаа шалтгаан би нэг юм бодоод. Тэгээд нөгөө бодол маань баяжиж явсаар байгаа сүулдэ бүр юм. Илдвэ янзын юм бодоод унлаа. Нөгөө бодол дотор болсон асуудлаа бүдэрч хугарж байгаа юм аа ярьж байгаа. Тэгээд эхнэр маань тэрийг сонсоод айгүйх ойлгосон. Тэгээд ойлгохоос гадна их нар маань юу ч хэлсэн. Би нөхөртөөгөө он удаан жил амьдрнаа. Би эдгэрнэ. Тэгээд охиныгоо хүнтэй сууж явах үед нь тэнд би нөхөртөөгөө зэрэгцээ сууж явах болно. Тэгэл ийм гоё юмнууд ихтэй яриад 5 давхраас. Тэгэл энэ бол хүртэл надад их гоё санагддгийг. Тэгэхээр бодсон зүйлээ ч гэсэн энэ нөгөө ярих нь. Тэгээд нөгөө хэд нь бас ингэж сонсож ойлгох нь. Итгэл өгч байгаа байхгүй. Баяр хөөртөгөр ил гарч амьдрах тийм нэг гоё амьдрал өгч юм гэсэн. Тэгэж бодох шалтгааныг би ярьсан юм шиг байгаа байхгүй. Аа. Яг ихлээр би ерөнхийдөө одоо нэг одоо хүлэн зөвшөөрсөн гэх юм одоо за миний би одоо угаасаа л юм сайн биш байгаа юм чинь. Одоо нөхрөөсөө төрүүлээд залуу байгаа дээр энэ хорвоог орхичиж болох юм байна гэж ойлгосон байхгүй. Тэгэ тэрийг өөр тэнс шүүрээ за за ер нь бол тийм байна. Гэхдээ тийм учраас нөхрийнхөө нэг удаа ингэ битэр ер нь битэр маш нэлээд ярьдаг л ба. Энэ нөгөө бүр хамгийн маяг ярьдаг. Тэгээл нэг өдөр ярь сууж байгаа би. А ер нь бол одоо ингэ яг үнэ хэлэхэд одоо ингэ насарсан ч гэсэндээ би ерөөсө харамсахгүй. Ягаад гэхээр энэ хүртэл чи намайг маш жаргалтай амьдруулсан. Тэгээ тийм учраас чи залуу юм чинь те би ерөө ингэ насарчих юм бол чи залуу юм чинь ингэ сайн зочлоорой охины маань ингээд сайн ээжтэй болгоорой. Тэгээд надаас илүү те ингээд охины маань сахалмжлоод явт юм сайн амьдтай чамд таарах байхаа гэд нэг удаа ярьсан бит. Тэгээд яг тэр ярианаас болоод манай өмнө зүрх сэтгэл нэг юм өвлөлдсөн байгаа байхгүй. Тэнгүүд тэр ярианы дараа за за хоёлын энэ талаараа дахиж ярихгүй би ч гэсэн энэ зүйлтэй би илэрмээргүй байна. Нэг хүн чинь нэг бодолтой төсөөлөд бодлоо хүлээгээд авчвал амьдрал дээр тэр нэг тийм үүдэг шүү дээ. Тэгээд тэрийг хоёлаа ерөөсө нэг гоо энэ зүйлийн талаар аль ингэж ярихгүй би ч гэсэн дахиж ингэж хоёул тэгээд сайн нэг манай хүний хэлсэн шиг хоёлаа өвтөл буурал болтлоо хамт амьдрнаа гэж ярьжсэн. Аа. Бүр сэтгэл хөдлөж шүү дээ. Нэрээ тэгэл одоо тэгээд тэрний дараа бол баг охин нь төрсөн тий. Баахын яг одоо хэдтэй вэ? Одоо 7 сарын 17-нд 4 нас орно. Би 10 жил. Би тоёрнэр үнэхээр бахархж байна. Тэр том юмны ард ингээд төсвөр төвчээртэй хамгийн гол нь нөгөө сэтгэл санааны үед ингээд даваа гараад ирцэн. Тэгээд дахиад бүхэл бүтэн ингээд огноо гаргацсан тий. Одоо ингээд цааш бол бүр улам ингээд амьдрах гэдэг ирч хүч бол улам л нэмэгдэж байгаа тий. Тэр нэг талаасаас нэг жохон тгсэн дурсамжийг яриач хөө. 2012 оны байдлаар манай гэр бүл одоо эхнэрт маань охинд маань надад бид гуравт нэг өөр мөрөөдөл байсан байлаа. 2012 онд телевизийн нэг сурвалжлагч хирээд нэвтрүүлэг хийгээд зин 3 гишүүнээс гурвлангаас нь асууж байна л та. За ямар мөрөөдөлтэй вэ? Тэгээд надаас асуусан чинь миний мөрөөдөл айгүй энгийн байсан л та. Эхнэрт зөөд залхмаар байна. Эхнэр маа надтай гүтэлч алхаагүй бараг 7 жил болсон байсан. Дандаа үүрвлээд явдаг байсан. Захар үүрээд явдаг байлаа. Дэлгүүрээр одоо бас хоол хүнс заримдаа цуглуулах үед эхнэрийнхээ үүрээд явдаг байлаа. Зах дээр үрж очоод нөгөө захын юм зардаг хүмүүсийн юм өгдөг шүү дээ. Мод амтар бандан. Чаас хувц сольж юмсэл. Тэгэл ойлоос усаагүй хосын маяг байгуул. Явдаг байсаа. Тэгээд сэтгүүлч надаас асуунгуут нь хамгийн түрүүнд бодогдсон юм. Ерөөсөө л хамгийн ихний мөрөөдөл юу вэ? Эхнэртэйгээ гөтлөө талхмаар байна.
Эхнэр маань өвдөхгүй, эрүүл сар болоод, бусад хосуудтай адил зүгээр л гүтлээд явмаар. Надад нэх олон сүртэй том мөрөөдөл гэдэг юм алга. Эхнэр маань зүгээр миний гараас хөтлөөл, хоёул алхах юмсан гэсэн тийм мөрөөдөл байсан. Аа, манай эхнэрт маань болохоор ямар мөрөөдөл байсан да? Чи хэлж байна уу? Би болохоор яг нөгөө эмгтэн үн чинь юм билээс яг гэртээ ингээд юу ч хийхгүй суучих байхгүй юу? Ер нь 12 он гэхэд би яг таг суугаалцсан юмс. Гүр нөгөө таяга тулаад явж чадгаач болцсон юмс. Аа. Тэгээ нөхөр маань гэж нойл оруулдаг. Тэгээл намайг орон дээр суулгаад орхисон бол би яг өдөржингөө тэгээл суучихдаг. Тэгээ охин маань өглөө хичээлтэй, нөхөр маань өглөө ажилдаа очирсан намайг орон дээр суулгаад гартаг. Тэгээл би өдөр цайныхаа цагаар ч юм уу төр орж ирэх хүртэл нь тэгээл яг орон дээр суучихдаг юм шиг. Тэгээд яг тийм үед зүгээр ингийн юм л мөрөөдөлт юм л юм шиг. Нөхөртөө ороо ажилласаа тараад ирэхэд нь хоолын нэгээ суучих юмсан. Өдөөс нь цай одоо тий хийгээд аяглаа тогтох юмсан ч гэдэг юм ингээд яг ингийн зүйл өгсөн юм лээ. Гэр орноо эмхтэй хүн л юм чинь тий нэг гэр орноогой цэвэрлээ хамсан. Охноо ядажтэй ингээд нэг хуц нэрэн солио тохондоо нэг хайр халамж нэг халамж ээжийн тэр халамжийг үзүүлчих юмсан гэдэг энгийн зүйлсүүдийг мөрөөдөж эхэлсэн юм лээ. Заримдаа нөгөө энгийн эрүүл байгаа нь бол энэ нэг ингээд нэг одоо анзаарахтгүй өнгөрдөг зүйлсүүд шүү дээ. Тэгэхээр яг шиг энэ зүйлийг мөрөөддөг болчтой юм лээ. Энгийн л энэ зүйлсийг хүсдэг болчтой. Миний бодлохоор яг сэтгүүлч тэгж хэлж байгаа байхгүй. Би зүгээр л нөхөртөө хоол юм зүгөл ороо ирэхтэн те ая хоолтай цайтай тэгэл ингээд гэрэн сайхан цэвэрхэн тэгээ сууж юм байна. Тэгээ охиндоо бас ээж энэ төр халамжийг бас үзүүлмээр байна гэж. Харин охин маань болохоор дүүтэй болоё гэж мөрөөдөж байсан. Юу ямар хөөхий. Ац байсан хөлтсөн. Харин тий. Байнгал нэг Google-тэй тэмэрдэг. Тэрийг 10 жил тэмэрсэн л дээ. Нэг сэксгэр хөрхөн Google-тэй. Аа. Тэгээ тэр Google-тэйгээ л тэмэрдэг. Ер нь дүүтэй болох юмсан. Тэр нь хөрх юм сэксгэр эмэгтэй Google-тэй. Одоо харин дүү нь хөрхөн тэм сэксгэр эмэгтэй. Тэгээ одоо бол тэр үед бид хоёрын яг сэтгүүлчдэд ярьж байсан, бид гурав ярьж байсан мөрөөдөл бол бүгдээрээ биелээ болсон. Эхнэртэйгээ би ер нь байнгын сайхан гадуур хоёулаа хамт явж байна. Тэгээд хэсэг байж байгаа хоёулаа нэг хөрхөн гэр бүлийн өдөр дэйтхийн хоёулахна кино үзэх, хоол идэх. Гэхдээ илүү их олон цагаар битээр яг нэг кофе шоуд ч юм уу, гой кофе уувал хоёулаа яриа суудаг байхгүй. Бүх юм ярина. А охин маань болохоор дүүтэй болсон. Орой болгоо ирэхэд дүүгээ усан даруулаад уулцсан солиод усан даруулаад уулцсан солиод кукчээр дагарч байгаа шиг л байдаг шүү дээ. Тэгээ одоо бол шал өрийн мөрөөдөж байгаа. Тэр үед бол бид хоёр хурмаа ихтэй залуу усуудын үед бол тулгамцсан асуудлын нэг болох байр, гэр орон, дотор нь байх одоо тайвлыг, за тэгээд орлого, жижиг одоо бизнес гэл яг нэгэлхэд энэ зүйлүүд бүгдээрээ бид хоёрт байсан л да. Хурмаа ихтэй л хурмын бэлэг болгож бүтэн засвар хийчихсэн байр сав гэр орон тэгэл бүх тавилгаа өөрөөсөө хоёрлаа авэж манай сонгуулаад аваад ерөөсө дутуу өтөв юу ч байхгүй амьдрал хэлсэн. Гэхдээ 10 гаруй жилийн туршид энэ өвчнөд тэмцэхтэй нэг нэгээр нь алдсаар агаар хамгийн сүүлд бол тэр бүх юмаа зарад тэгэд хоёр биенийхээ охинтойгоо гурван биенийхээ хувцсгээд гурван шөнд хувцстай хоёр хайрцаг номтой тэгэд өөр юу ч байхгүй болсон. Тэгээд бүгдээ цаастай яг эмчилгээнд явчихсан л та. Тэгээд яг тэр үеэс л бодогдсон юм юу гэхээр үнэн хэрэгтээ дулаахан, тав тухтай, сайхан орон байр, гэр орон байсан ч чинхэнэ гэр орон гэдэг бол бас бэлэг бүтэн амьдрал юм байна даа гэдгийг ойлгосон. Ямар ч хүнээр хамаагүй гэр бүлэл авч үлдэх нь том тэмцэл болсон юм л та. Тэгээд 13 онд дахиад халбах сэрэ хүртэл худалдаж явахаас эхлээд амьдрал хэлбэлсэн ч тайлбарлаас. Тэгээд одоо ястал давгүй сайхан амьдрцгааж байна. Бүгш уртаж сургуульда хоёр хүүхд маань эрүүл чирэг сайхан өсч байна. За тэгээ битүүрийн одоо нэг хуучин бол өвчин намдаа хэмээ тасарчихгүй юмсан гэж бодоод явж байсан бол одоо арай өөр юмнууд мөрөөдөж хэлж байна л та. Үр хүүхдүүд хараад өгödж байна. Ян занзын хоримтлалууд бодож байна. Хоримтлуулах ямар ч боломж байлаа шүү дээ. Нэг 10 хоног гүнзүү 500 мянга болно. Тэгээ одоо бүх юм их өөр болсон. Өөртөө эрх өөртөө сайхан амьдрцгааж юм да. За чинээс ингээд манай үдсэж байгаа хосууд
За тэр дундаа бас дөнгөж амьдралаа эхэлж байгаа хосууд бас их зүйлийг ойлгож авсан бахаа, мэдж авч байгаа хаа. Амьдрал гэдэг бол өөрө төр чихтэй бас ингээд маш их адал явдал, маш их баялаг байдаг. Энэ баялагын цаа жоохон ингээд амьдрал заримдаа ингээд хосуудаас хүмүүсээс нэг жоохон шалгуур шалгадаг. Тэрэн дээр сэтгэлээр унаадах юм бол тэр шалгуур улам хүнд болдог. Айл болох тэрнтэй ингээд зөв аргаар, зөв замаар явах юм бол арх нь ийм сайхан тий хамтдаа ийм сайхан бас нэг ийм өдөр бас ирдгийм байна гэдэг хоёрын бас түүхээс ингээ анзаарч харж ийн л та. Тэгээ энэ сайхан түүхээ бидэнд бас ингээ сайхан нээ нуугүй ярьж бас манай үзэж байгаа хосуудад ойлгуу, тэр дундаа залуу хосуудад бас нэгийг бодох тэр болцоог олгосонд баярлаа гэдгийг хэлмээр байна. Тий. За тэгээ нөө ихний асуулт маань одоо хөвөрж явсаар агаад бүр ингээ айгүй их юмыг ойлгуулад өгчлөө. Тий. Тэгээ манай хүн ч бас нилээ өгчлөө. Тий. За дараагийнхаа асуултыг асууя тий. Дараагийн асуулт. Юу нэ миний харч энэ хосын жороо бичгтээ нүдэ будаа дими биш үү? Өөрөөр хэлбэл нүднийхэн бодгоо доош юм уу? Тийм. За дараагийн асуултаар альтруун таарын ярьсан нөгөө санхүүгийн талаар ярьсан. Аа. Санхүүг өмнө нь нөгөө хоригдлох болцоо байгаагүй. Одоо харин ингээ хоригдлын талаар бодож эхэлсэн ингээд. Одоо тэгвэл та хоёр маань санхүүгийн тал дээр юу ямар бодлоготой, ямар бодолтой хоорондоо ярилцдаг вэ? Ямар байр суурьтай байдаг вэ тий? Бид хоёр бол нөгөө нарийн одоо зарцуулалтын талаар ч юм уу орлогын талаар сонирхоогүй. Яг ерөнхийн нөгөө гэр бүл дотор санхүүгээ яг ямархуу байдлаар ингээд зохицуулж авч явах зүгээр юм шиг санагдчихээн тий? Тэр талаас нь бас залуу гэр бүлүүд асуудад типс олгоод санаа олгоод. За санхүүгийн талаар бид хоёрын хувьд бол одоо л нэлээд ирчим тий. Санаа тавьж эхэлж байгаа. Тэр үртэл хэлэхэд нөгөө бараг л амьдрсан амьдралын маань гэр бүлийн маань ихэнх одоо жилүүд нь дандаа л өвчнөд тэмцсэн санхүү болох юмсан гэж дандаа бодохтой нөө имээ тасрахгүй л гэсэн тийм бодлууд байсан. Тэр одоо бол энэ замын хөрөнгөлүүдийг аягүй бодож байгаа. Хоёр хоногийн өмнө энэ тавьтер нэг орой нэг сургалт байсан. Тэгээ би бас энэ тэнд хичээлүүд заадаг юм. Нэг сонирхолтой гараад энэ маань гэр бүлийн хичээлүүд за тэгээд амьдрах хааны хичээлүүд заадаг тийм хүн болсон хараач яа. А нэг өрөө дээр харьхсан чинь нэг хойлохнаас жоохон сууж ярмаар явмаар санагдаад гэрийн ойрхон байдаг нэг жижигхэн газар ороод хойл юм угаад яриа сууж явахтаа бас хоорондоо ярьж ялаа. Огтуд маань том болно, гүнтэй суун, амьдрал эхлэн өөр өөр ингэсэн бас үүрэг ачаатай, хүсэл мөрөөдөлтэй. Яг үнэ хэлэхэд бид хоёрт хайртай ч гэсэн зав гаргаж чадахгүй. Тэгээ боломжгүй юм зөндөө тохиолдно. Тэгэхээр хүүхдүүдэд бодох үднээс хойлоо өөрсөдөө зориулаа. Одоо яг улсад нөгөө нийгмийн даатгал төлж байгаа учраас тэтгэврт гарч магадгүй, гүчээж магадгүй тухай хэдий болох юм гэдэггүй. А гэхдээ өөрсөдөө зориулаад өөрсдийнхөө одоо өтөл насандаа зориулаад хоригдлалтай одоо болцгоё гэж бас ярьсан. Тэгэд янз бүр бодож байгаа ч гэсэн тэр хоригдлал дотор үр хүүхдүүдийнхээ төлөө өөрсөдөө зориулж хийх хоригдлал гэсэн үг л дээ. Ирээдүйд тэдэндээ ачаа болчихгүй бол дарамт бол өөртөө юм шиг бит хоёрын төлөө эргүүлээд амьдр гэж те. Ийм одоо амьдралын бас юм хүнд өрнөгсөн ийм сэтгэлийн зовлонд онохгүй тулд хоёлаа бас яг юм өтөл насандаа зориулсан хоригдлалтай болох ёстой гэж айгүй их бодсон. Тэгээ тэрийг хоёлаа ер нь ярьж шийдсэн. За хоёлаа энд зориулсан хоригдлал юм ээ. За өөр бас нэг юм болохоор санхүүгийн тал дээр орлого зарлагын дэвтэр яг гэр бүл хөтлөх хэрэгтэй гэж бодож байгаа. Орлого зарлаг сар болгоо яг хэдэн төгрөг олж ирж байна? Хэдийн зарлагт гарах уу? За тэрэн дотроо бас хэд хэдэн төрлийн хоригдлууд хэрэгтэй гэдэг дээр бас яриад байгаа. Жил болгон хүүхдүүд маань тэгэл айгүй хурдан том болоод байгаа. Тийм болохоор том нь 14-тэй болчихлоо. Дахиад нэг хэдэн тэгэл хайр дурлал угаасаа хүмүүс нэм чинь те ярин гэр бүлтэй болно. Тэр үед нь хамт явь хамт цугаалыг их боломжгүй болж байгаа учраас жил болгон гэр бүлээр онцгой тэн цугаалах яа гэж ярьж байгаа. Тэгээд энэ жил бид Бээжин явахаар төлөвлөсөн. Гэр бүлээрээ дөрвөлээ. За энэ үед зориулсан санхүү хөрөнгөлүүлэх. Тэгээд энэ олон зүйлүүдийг л бодож байна. Тэг яг эрүүл мэндийн тал дээр бол бид хоёр нэгэн дуршлагтай л болж байгаа юм шиг байгаа юм. Амьдрал хоёлаа туулангаас урж байгаа учраас тэгэхээр эрүүл мэндтэй холбоотой санхүү, гэр бүлтэй гоё түүхтэй санхүү, дээр нь өтөл насандаа зориулсан санхүү, үнэн хэрэгтээ цуглуулсан мөнгөө яг юунд зориулж цуглуулхаа гэдэг нь зориг тавих юм бол тэгээд тэр зоригтойгоо холбоотой бас хугацаа тавьчих юм бол тэрэндээ бас хүрээд яхааргүй цуглуулах боломжтой юм байна л гэж боддог. Тэгээд би бас тэгэж боддгийн.
Эхнэр маань нэг удаа тэгчээсэн л да. Гэр бүлийнхээ бараг бүх санх хүчээ олж ирж байна. За яг үнэндээ би нөгөө тайдсан дээр гараа дуулж байгаа нь аахгүй. Гэтэл ард нөгөө захын мушгаа зогсож байгаа дасгалжуулагч нь бол манай эхнэр байна. Тэр орой болго ирээд ажиллах, өөртөө байгаа янз янзын боломжуудыг олж харах, хамтдаа удаан цагаар ярилцаад бүр нөгөө ажиллаас авсан янз янзын стресс гэдэг юм уу, бүх зүйлүүдээ сайхан хуваалцаад ингээд явах. Хангалттай ард тал болдог, хангалттай тасгалжуулагч болдог. Харин дивжен дээр бол тулталтаад ингээртэй медаль зүгээд байгаа юм би юм шиг байна. Харин чинь намайг тасгалжуулдаг хүн бол манай эхнэр л дээ. Тэгэхээр Виктория хувьд бол амьдрал яг нэг санхул байдаг. Эхнэр нөхөр хоёр дундаа нэг санхуутай байх нь их том ихтгэлцэл гэж бас тээр боддөг юм. Тэгээ зарим бас залуу гэр бүлүүдэд зөвлөгөө өгөхдөө та хоёр нэг болсон уу? Эсвэл нэг болоогүй юу гэдэг талаар айгүй сонирхдаг байхгүй. Дурсамж нэг болох ёстой. Санхүү нэг болох ёстой. Асуудал нэг болно. Бэрхшээл, амжилт нь бүх юм нэг. За тэр битгээл хэрэгтэй бол одоо хулгай явал бас хамтдаа хийгэрээ гэж бодсон юм байна. Хам хэрэгсэн болоо шүү та хоёр гэж. Тэгэхээр ер нь нэг иймэрхүү зүйл бодож байна даа. Тэгэл суралцаал явж байна дөө. Тий. Мэн хэлэх юм байгаа юм үнтэй холбоотой. Оо миний ярих юм л ярьчлаа. Манай Огийн маань ямар гоё ярил, ямар гоё ингээд бүр ойлгомжтой хэлдэг юм бэ. Би бүр Огийн яриг сонсоод амар санагдаад байна шүү дээ. Ямар гоё гоё тэр юуг болоод үнэхээр манай хосууд маань бас бичиж авах хэрэгтэй юм байна. Яг тэр хадгаламж бид нар ингээд яриад байдаг. Хадгаламж үүсгэх хэрэгтэй л гэдэг. Яг юун дээр яаж гэдэг нь бас яг тэр болгон тодорхой байдгүй те. Яг манай сая Огийн хэлсэн тэр гурван зүйлийг гурван зүйлээр ихний ээлжинд хадгаламжийг нээгээд ингээд цааш нь бас хуримтлалыг үүсгэе яваадах юм бол ер нь бол ихний ээлжинд ер нь одоо ер нь боломжийн гэж би ойлгоод байна тий. Бид хэдийн нөгөө зарцуултан дээр бас нэг юм хийвэл зүгээр санагдав. Тэр нэг тэрийг одоо хийж үзэх гэж байна тий. Хэдэн төрлийн конверт ингээд гэртээ тавьчих гэж бодсон. Тэгээ нэг нь хоол хүнсэнд нөгөөх нь болохоор гэр бүлийн цаг. За нөгөөх нь болохоор байрны одоо нөгөө ус цаг цаг тэг урсгал зардлах. Тэгээ тэр тэгээд цаана нь болохоор спешиал гэдэг нэг юм одоо конверттэй. Тэгээд сад бүх мөнгийг хувааж хийгээд. Тэгээд яг байрных нь бол яг угаасаа төлөх ёстой ч гэдэг юм уу гараа авчихсан. Харин хоол хүнснээс зарим тал дээр ингээ жоохон илүү гарах ч юм уу, гэр бүлийн юм дээр илүү гарах ч юм уу. Тэгэх юм бол нэмэгдээ л энэ дараагийнх нь. Тэгм бол гэр бүлийн цагаараа арай өөр газар очиод тэрэлжэд очиод ч юм уу эсвэл өөр газар гэр бүлээр нь сайхан бүтэн өдөр ч ингээ амрангаа гоё хоолунд идээд хонжинжоод явах тийм боломжтой. А тэгэхгүй бол гинтхэн нөгөө санаа төрөгчин санхүүгээ айгүй том дайсан юм байна гэж утсан л дээ. Гэвдчихээс нь л гинт аялцгаа ингээ. Тэг. Нөө төлөвлөөгүй юм уу тий? Босод хэрэгтэй гэсэн бүх санхугаа хогс ороод аялж ирэх хөнтэй амраа. Тийм шүү дээ. Нэг юм юм бас айгүйх бодсон. Тийм. Ингээч бас хийж үзэх гээд байгаа юм. За их зүйлийг бит хоёрч бас зөндөө зүйлийг ойлгож авлаа тий. За. За маш их баярлаа. А дараагийн минь асуулт болохоор одоо нөгөө юу? За та хоёрын яриаг ер нь сонсоод баг асуух шаардлага байна уу гэж бодлоо. Тэгтээ яг асуу. А одоо нөгөө үйл ойлголцох үе гараад мэдээж хоорондоо ингээд жоохон үйл ойлголцох үе гарах гардаг байж таараа. Тэгэхээр тэр үед та хоёр маань ямар арга хэмжээ авдаг вэ? Одоо 15 жилийн дараа энэ бүх зүйлийг туулсны дараа бүр үнэхээр туршлагдсан байх. Өөрсдөө гэсэн бүр нэг туршлагатай жортой болсон байх тий. Асуудлыг хөндрүүлэхгүй ихэнхэн ингээд зөвцүүлчдэг бай тий. Тэр хараа энэ дээр яг нэг манай гэр бүлийн өөрсдөө яг хоёулаа ярилцж байгаад асуудал одоо юу гэдэг нь зөрчил дотор ингээд сурсан нэг юм туршлага байгаа. За. Тэгэд энэ бас залуучуудад дээр бас туршиж үзсэн. За туршихч байх таа нөгөө дамжуулсан юм уу зөвлөсөн. Тэгэ үр дүнгээ айгүй хөгсөн л доо. Тэгээд яаж маргалцсан хэлж болохгүй 5 үг гэж хоёулаа тэмдэглэсэн баг. Яаж маргалцсан хэлж болохгүй. Хамгийн ихний үг болохоор сал. Өрмөн дээр л салахгүйгээд хэлчихсэн. Нэг гэрт бол ингээл хоёлоо өстой чамгүй бол би байхгүй надгүй бол чи байхгүйгээд гоо амлалт өгчихсэн болсоо. Тэгэхээр яаж муудалцсан салыг гэдэг үг хэлэхгүй. Асуудлаа шийдээ ингээд тийг олон юм ярьж байна. Гэтэл салы боли бүтэхгүй зогсоо гэдэг үг өрөөс огт хэлэхгүй. Хэрвээ хэлэх юм бол энэ үг өөрөө ажиллаа хийж байгаа гэж харсан л та. Салыг хэлчихэд хамт та байна гэдэг үг хэлэх хэцүү шүү дээ.
Тэгэхээр энэ үгч нь өөр айгүй хүчтэй учраас салы гэдэг үгийг яаж ч уралсан хэлэхгүй гэдгийг ярьсан. За тэгээд хоёр дахь нь юу гэхээр яаж ч уралцсан танах манахан гэж байна. Аа за. Манах гэж байхгүй хоёулаа нэг тал. Тэр нь бол яг манай гэр бүлдээ бас баримтлагдсан зарчим. Миний аав ээж бол миний эхнэрийн аав ээж бол миний ах. Тэгэхээр танахан ярихгүй танахан яадаг юм манахан дэгдэн гээд бүр хаамаагүй гэртээ зүгээр мөрөөрөө сууж байгаа хүмүүсийн хүртэл ярианд оролцсон байх. Чи явчихсан ба. Тэгээ гуравт нь болохоор яаж ч муудалцаж хэрэлцсэн хараалцахгүй. Нөгөө хайртай эмэгтэйгээ хайртай залуугаа 9 шүдээр хараачаад араас нь хайртай гэдэг үг хэлэх гээд тэгэхээр эвэлж өгдөг ба шээ. Үг хүртэл өөрөөсөө дагуулхаа гэдгээ сонгодог. Харин хайртай гэдэг үг хэлчихээд араас нь хараал бас хүн хэлдэггүй байхгүй яг үндэ. Энэ хоёр үг нэг доор ингэж оршдог юм. Гэрэл сүудэр эсвэл одоо хар юу гэдэг нь гал ус хоёр нэг доор байдаг. Тэгэхээр яаж ч уралсан гуравт нь хараал хэлэхгүй. За дөрөвт нь болохоор яаж ч уралсан өнгөрснийг ярихгүй. Аа за. Чи дандаа тийм. Чи юусоо тийм л уралсан зилдэгсэн. 5 жилийн өнгөрсөн гэж. Тэгэхээр одоо бүх архив авахаар өнгөрснийг өнгөрсөнд нь үлдээ. Тийм, ерөөсөө архивыг тэр чигээр нь форматлах хэрэгтэй гэж тэр ярьсан. Тэгэл өнгөрснийг ерөөсөө ярихгүй. Чиний тэр чин дэгсэн, ингэсэн гэж өнгөрсөнтэй нь юу ч утгаж ярихгүй. За тэгээд 5 дугаарт нь болохоор яаж ч уралсан аа 5 дахь нь юу вэ аа нэ? Дандаа гэдэг үг хэлэхгүй гэж ярьсан тийм гэдэг чинь аа тийм тийм дандаа чи сайн нэгтэй ойлгон ойлгоно ойлгон байл уу нөө тэгээ тавтхан юм байлаа юу яана юу тэр за тавтхан жоохон байж байгаа юм за хүн нь бас нэг хэд хэд юм нөгөө амьдралд маань гай болоод байгаа харилцаанд маань айгүй муухай мэдрэмж өгөөд байгаа юм уу тийм Тэгээ дээр нь бас муудалцах үедээ асуудал шийдэхгүй нөгөө филинг айгүй хэцүү байгаа үедээ асуудлыг шийдэхгүй харин энгийн үедээ өвтөр айгүй ярилцдаг энэ маань айгүй том давуу тал болдог л доо. Тэгээ яг энгийн үедээ хүүхдүүд маань байхгүй тойлхна одоо уух дуртай зүйлээ урдаа тавьчаал хоёлаа ярьдаг байхгүй. Тэрүүн дээр чиний буруу, энэ дээр миний буруу, миний бодлоор энэ дээр ингэн байсан, ийм гонцоосон. Тэгээ энэ дээр ямар ч тийм уурлах муурлах юм яахгүйгээр хоорондоо ярилцдаг энэ цагууд нь айгүй чухал. Харин ихэнх хосууд нөгөө дайн үсэд юу гэдэг нь гал асаал ингэнгүүд бүх юмоо тэн дээр алцараал ингэж шийдэж байдаг. Ер нь би хэлий гэж бодож явсан юм. Тэгэхгүй тэгэл орилох тий. Тэгэхээр яг иймэрхүү зүйлүүдээ яг хамгийн гоё үедээ ярьчулах зүгээр юм байлаа. Тэр үедээ бас нөгөө битэр яг би өөрөөсөө сэтгэлийг бэлдэж байгаа байхгүй да. Энэ нь би ямар ч үг сонсох билэн гэсэн зүгээр сэтгэлээр сонсохгүй бол бас яг буцаад модалт гараад бас сэтгэжтэй. Тийм учраас яг битэр яг айгүй бүх зүйл нам тайван үед яг айгүй тийм намх үед ярилцдаг. Тэгээ тэр яриа маань сайн болдог. Нэг зүйл нэрээ нэмээд хэлчихэд нөгөө зөрчилтэй холбоотой бас нэг юм зөвхөн битэрийнх биш хүүхдүүдийнх бас болчихдог. Анхны үедээ битэр ямар зарчим барьдаг байсан гэхээр хүүхдүүдийн хаачууд огт зөрчилдөхгүй гэж шийддэг байсан. Гэхдээ яг энэ зүйл дээр заримдаа чадна заримдаа чадахгүй байсан л та. Тэгээд нөгөө зөрчлийн маань хэлбэр нь өөр болоод зөрчил юм уу үл ойлголцох юм гарахаар шийдэх арга нь арай өөр болцсны дараа битэр яг юу шийдсэн гэхээр хүүхдүүдийн хаачууд зөрчилдөе юм шийдсэн. Мэтэйж ойрлож хашгаарч ингэхгүйгээр гэсэн үг шүү дээ. Тэгээд юу гэхээр амьдрал хүртэл ийм зөрчил байдаг гэдгийг хүүхдүүд маань зүгээр ойлгоосоо гэж утсан. Харин хамгийн гол зүйл нь юу гэхээр заримдаа нөгөө дуу муу чангарч ойрлох тийм хэмжээнд бишээр хоорондоо би бол тэрүүн дээр айгүй юу байна аа нэ. Тэр ер нь би эхнэрийн хаа нэ гэж дууддаг байхгүй юу? Их ба намайг ойлгоо гэж дууддаг. Тэгээд би бол энэ дээр айгүй сэтгэл дундуур байна аа нэ. Энээс бол би яг үндэж хуур урээд юм тэр гэж яг өөр өнгөөр ярьж байгаа шүү дээ. Тийм баг ингээл хараа сууж байгаа хгүй зөрчилж байгаа. Тэгээ яг тэр эрүүл зөрчлийг харуулах ёстой гэж хоёулаа айгүйх ярьсан л та тий. Тэгээд зөрчилдсны дараа юу болж байгаа юм тэгэхээр хүүхдүүдийн хаачууд зөрчлөө шийдэж болдог гэдгийг бас харуулж байна. Яаж зөрчилдөж яаж. Тэгээд дараа нь битүүр би энээс уучлалт гуйгаад дээр нь битүүрийг зөрчилдөхгүй юм таагу хажууд нь муухай зөрчилдсэн ч юм уу ууралсан дуучлаараа гэд өхнөөсөө уучлалт гуйгаа. Яг нэг иймэрхүү байдлын дараа гэр бүлийн уур амьсгал бүр нэг сайхан нөгөө компьютерийн процессор ингээд нэг амар гоо вирус чигээр нөгөөдөө авч очиод тэ юун дээр авчихсан уу тэ компьютер зам дээр авчихсан уу тэ бүгдийн фар
Чин програм суудлаад автраад авсахаар нэг гой кайфтай байдаг шүү. Амар хурдтай бол. Бараг л би ганцаараа сонирхдаг байсан бол эхнэр хүүхд төрөл хүрчээл хаа урдан болчихвэл. Яг тэр юм шиг гэр бүлийн уур амьсгал айгүй гоё болчихдог. Бүгдээрээ хамтдаа тэр уур амьсгалд оролцоол. Тэгэл энэ айгүй гоё. Тэгэхээр хүүхдүүдийнхээ хажууд амар муухай характертай зөрчилддөг бол хэрэггүй л дээ. А гэхдээ энэ асуудлаа давчих юм бол тэдний хажууд ч гэсэн эрүүлэр зөрчилдөж болно. Амьдрал зөрчил байгаа. Тэгээд зөрчлөө бас шийдэж болно гэдгийг харуулж байгаа хэрэг зүгээр санагдсан. А зөрчилтэй бол бодо бас нэг юм нь манай хүний талаар манай ахт өнөр ч юм уу миний талаар манай эхнэрийн тал ярил яах вэ гэдгийг бид хоёр нэг өдөр сууж байгаа ярьсан байхгүй. Бид ярьсан хэр би бол өөрийнхөө талд чамаг 100 өмөрнө. Чиний талаар ямар нэг юм би шууд хаацсан. Харин миний талаар ямар нэг юм ярил чи хааж цогсон. Тэгээ ерөөсө би энийхээ бүрэн ингээд бамбай болно. Өөр нэг юм гэхээр надад таалагдахгүй юм байвал би шууд эмоцио илэрхийлэхгүй тэр нь яг чинийх юм шиг чи илэрхийлнэ ахт өнөртэй. Аа чинийхийг илэрхийлнэ өөрийнхөө ахт өнөртэй. Тэгээ нэг юм ийм хоёулаа тохирсон. Тэгээ тэрүүн дээр юу вэ гэхээр нөгөө хадмууд маань замын үдэд байдаг. Охинд маань их хайртай ягаад гэхээр анхны зөө эхнэр маань айлын том би айлын баг байхгүй. Тийм болохоор хүүхдээ явуулаач ээ нааша замын үдэр хүн ирэх гэж явуулаач гээл тэгэн. Тэгээ би болохоор явуулах аюугаа дурггүй. Би болохоор нэг сонин нэг тийм коммунист үзэлтэй юм шиг байгаа. За 18 мөртлөө миний хариуцлага. Тэгээ ам шигтэй сүрт. Тэгээ би охиноо юу гэсэн хажуунаасаа холдуулахгүй. Яг нэг одоо дурлсан залуу хурж ирээд те охиноо өгөөч гэж хэл хүртэл би юу гэсэн айл мэл тонуулахгүй хадам аавж байсан ч явуулахгүй гэж амар сүртэй юм ярина. Харин энүүн дээр болохоор эхнэр маань айгүй ойлгосон л да. Тэгэл урдаас нөгөө аав ээж маань уцсан гол эхнэр маань аав ээжтэй хэлдэг байхгүй. Ойогоос асууя. Тэгэхээр яг энэ мессеж надад амар гой санагддаг байхгүй. Хажууд нь уцаар ярьж байгааг сонсон гол аа за за ойогоос асууя. Тэгвэл манай гэр бүлийн босс шийдвэр гарганаа гэж яриад байгаа. Таны бол ойогоос асууя. Тэрэн гот найхгүй санагдан. Тэ энэ нь болохоор намайг надад өгч байгаа маш том хүндэтгэл, надад өгч байгаа маш том баяр хөөр байдаг л та. Тэгээ дараа нь болохоор манай урд аавч хоёр болохоор асуухтаа ойогоос асуудаа гэж хэлдэг болсон. Ингээ ойогоос асуугаач гэх тэ. Тэр энэ зүйл хүртэл бидний хэл хязгаарыг, гэр бүлийн хэл хязгаарыг маш ойлгомжтой тогтоосон. Энэ нь бидэнд маш том бас давуу тал болсон. Тэ ерөн залуу улсууд гэр бүл боллоо бол өөрсдийн гэсэн хэл хязгаар өөрсдийн гэсэн үн сэнийг бас бий болгож гэр бүлийнхаа үн сэнийг бүтээх ёстой байна гэж бас бодсон л доо. Эхнэр нөхөр л шийддэг юмнууд тайлбарлах хэрэгтэй гэж. Тэгээ нэг иймэрхүү маягаар л суралцаал зөрчилтэй холбоотой ямиг алиулах ялч дилээ л явж байна хамтдаа. За зэ. Зөндөө сурах юм байна. Тийм. Хоёроо сурах юм ихтэй айгүй их байна нэ. Тийм. Хоёроо сураал яах вэ? За одоо манай хосын жорын маань бас нэг сайхан хэсэг эхлэхэд бэлэн болж байна. За энэ юу яадаг вэ гэхлээр а одоо Огийн маань одоо үлцэд бас талархаж баярлж явдаг үе мэдээж байгаа. А тухайн үедээ бол мэдээж баярлаа талархснаа бол хэлсэн байх. А гэхдээ бас заримдаа хосууд бид нар нэг албый ёсоор ингээд нэг бас нэг олны өгүнч гэдэг юм уу те хэлэх баярсан талархсна хэлэх нэг өөр өдөр тутам хэлэх нэг өөр тэр мэдрэмжүүд нь арай өөр үйдэх юм байлаа. Тэгэхээр өнөөдөр Оги үлцэд юу гэж баярж талархаж альбий ёсоор хэлэх вэ? Үлцэн эргээгээд Огид юу гэж хэлэх вэ? Бас юугаар нь бахархдгийг бас юугаар нь бахархдгийг эхлээ сайхан бахархдаг юм хэлээд тэгээд баярсан талархсна хэлвэл ямар вэ гэж. За би хэлье. Би бол эхнэрээрээ төвчээрээр нэг бахархдаг. Тэгээд ялангуяа нөгөө би юм уу өвчтэй байх үед би ч нэг нийгмийн харилцаанд ороод ажил төрлөөгээл хамт олон дундаа явж байгаа л ирж байгаа шүү дээ. Гэтэл өдөр чөнгөө гэртэ байж байгаа мөртлөө орой намайг ороод ирэхэд яаж би энэ өвчсөн дандаа энийгээ тогтдөг, энийг л би их боддог байсан. Тэгээд надад энэ маш том уран болдог байсан. Тэгээд эхнэр маань яаж ч өвдөж байсан нэг ч удаа надад гомдолж байгаагүй. Амар гомдолж хашгаарч үгдээ нэг амьдрал юм тийм гэж гонж гутрааггүй. Харин аягүй сэтгэлийн тэнхээтэй байж энэ болон одоо өвчтэй өвчнөд тэмцсэн он жилүүдийг давхад хамгийн том одоо хүч урам болж байсан би бас баярлаа гэж хэлмээр байгаа. Тэгэд үнэхээр мундаг төвчээртэй бүсгүй.
А дээр нь бас би ч нөрөө их олон зүйл дээр засвар ихтэй хүн байсан. Нэг нэг үйлдэл. Тэгэд намайг яг байгаагаар маань мэдсэн мөртлөө яг байгаагаар маань хүлээж авч хайрлсан эхнэрээс мань өөр бараг байхгүй хаа гэж би боддог. Тэгээ ер нь бол хүн мууга дандаа мууж, нууж, сайныгаа л ил гаргаж амьдэрдэг ш. Гэтэл яг гэр бол болсны дараа миний одоо бүх муу зүйлийг тэгээ миний бас өнгөрсөн амьдралын одоо түүх, юу гэдэг нь туулж ирсэн бүх муу зүйл, характер, муу зуршил, энэ олон зүйлийг мэдсэн хэрнээ тэгээ намайг хүлээж авахар шийдсэн. Тэгээ би энд нь бас нэг биш удаа баярлаа гэж хэлжсэн л да. Намайг байгаагаар маань хайрладаг. Энэ намайг байгаагаасаа өөр хүн болоход хүргээд байна. Тэгээ ингэж хайрласнаас нь болоод би ингэж амьдарч болохгүй гэж бодоход айгүй хүргэж байна. Тэгэхээр ингэж хайрладаг баярлаа гэж их нэртэй хэлий. Тэгээд чинтэй тэмцэнгээ хоёр хүүхэд бас төрүүлж өгсөнд баярлаа гэж хэлмээр байгаа. Одоо бол хангалттай. Эхлээд маань нэгэн тэмцэл донд хоёр хүүхдэд төрүүлсэн л да. Аль аль нь дандаа боломжгүй байсан. Анхны хүүхэд бол эмчнэр яаралтай хагалгаа илгээд ахгүй л гэж хэлж байсан. Эмчнэрийн хяналтанд аваагүй. Тэгсэн ч ихнэр маань одоо хүүхэд төрүүлж өгөн хайртай өндөө хүүхдийн төрүүлнэ гэж тэмцээр гаад жирэмсний 7 сартаа хүүхдэд төрүүлсэн. Хяналтанд ороогүй байхдаа төрүүлсэн. Яг эрүүл мэндийн заалтаараа бол хүүхэд төрүүлж болохгүй байсан. Энэ олон асуудлуудыг туулж 2-2 хүүхэд надад төрүүлж өгсөн. Тэгээ хоёулаа бас надад та их адил. Тэгээ баярлалаа гэж хэлвэл их л олон юм байна. Баярлалаа. Тэгээ дахиад надад сонголт олдоод энэ хорвоод хэн нэгэн бүсгүйтэй хинтээ ч хамаагүй гэрлээ гэвэл би дахиад эхнэрээ сонгондоо. За ямар гоё юм бэ. Нэр үнэхээр үлцээгээр би хүртэл бахарах чинь ямар мундаг юм бэ. За одоо үлцээ маань. За нөхөрт маань бас сайн өөрийгөө айгүй татгалттай л гэдэг нь ер нь бол сайн чанараа зөндөө байдаг. Маш олон сайн толгой зөндөө байдаг. Тэгээд хамгийн бахархдаг зүйл нь болохоор яг гэр бүл хадлал үнэхээр сэтгэл зүрхээ зориулж үнэхээр гэр бүлтэй үнэхээр хайртай хүмүүстэй болон их нэртэй те надад маш хайртай. Нэг бүрэн дүрэн нөгөө зүр сэтгэлээр бид гуравтай хандаж ингэж явцгад нь аявих баярлагдав. Тэгээ бид гуравтай аявих нөгөө баяр өөр бэлгэлдэх хүн нас. Нөхөр маань ер нь бол тэр өвчтэй тэр хүнд зовлонтой үедээ яг би яагаад нөхрийгөө хараад инээдэг гэсэн. Тэгэхээр нөхөр маань өөрөө надад инээх шалтгаан маань болдог гэсэн. Өөр аягүй тийм өөдр хүн баггүй. Маш өөдрөг. Тэгээ ер нь нөхрийгөө хараад би яаж ингэж бас яаж нөхөр маань юм өөдрөг багтчих тий. Би бас яг нөхрийнхөө дээр өөдрөг байгаа зүйлийг нь унтраачихгүй юмсан гэж аягүй боддог гэсэн учраас бас яг инээдэг өөрөөсөө бас аягүй төвчээр гаргадаг гэсэн. Тэгээ ер нь бол төвчээр гаргах шалтгаан маань өөрөө болсон гэсэн тийм учраас нөхөр маань гэсэн маш төвчээртэй. Тэр олон жил ингээл намайг үүрэл одоо гэрлснээсээ хойш гэхэд л одоо нөхөр маань намайг одоо ч гэсэндээ одоо ч гэсэн миний хоёр гар ингээд тохоогоор хөдөлгөхгүй хэвээрээ байгаа. Явдаг болсон ч гэсэндээ а одоо ч гэсэндээ нөхөр маань намайг усанд оруулж байгаа. Усын маань боож өгдөг, самндаг гэх ингээд усын маань өмсгөж өгдөг гэдэг. Одоо бүх тэр үйлдэлүүдээ хийсээр л 10 хэдэн жилийн турш энэ зүйлийг хийсээр байгаа. Гэхдээ энэ зүйлийг хийх болгонд нөхөр маань юусоо тэгж урвай шантарсан тийм зүйлсүүдийг надад юус харуулж байгаагүй. Харин тэрийгээ маш баяр хөөртэй сэтгэл дүүрэн хийж байгааг нь хардаг. Тийм учраас надад маш амар тайван байдаг. Би өөрөө одоо өвдөөгүй юм шиг, тийм эрүүл юм шиг байх тийм сэтгэлдлийг надад төрүүлж чаддаг. Тийм учраас нөхрөөрөө энэ зүйлээр нь маш их бахархдаг. Тэгээ маш их халамжилдаг. Тэгээ ер нь бол гэр орондоо надад хүүхдүүдтэйгээд маш халамжтай. Сайн нөхөр байдагт нь бас талархаж байна гэж хэлмээр байна. Бүр бодоод идэгээм аа. Ийм гоё амьдралыг ингээд зүв авч яваа. Ийм гоё амьдралынхаа төлөө яваа. Энэ сайхан хосуудыг ингээд нэг бүр ингээд манай улс төрч гэдэг юм уу? Энэ яам аа боловсрлын яам аа ингээд олоод олон улсуудтай уулзаж, олон залуучуудтай уулзаж энэ түүхүүдийг нэг яриулж тэр усруудад нэг бодуулаасаа гэж би боддөг юм аа.
хоёрыг л одоо өчнөө газар сайхан энэ нэвтрүүлгийг бүр олон хүн үзээсэ гэж би бүр бодож байна нэрэ. Бүр чин сэтгэлээсээ хүсэж байна нэрэ. За дараагийн асуулт асуух уу? За дараагийн асуулт маань ерөнхийдөө бол бидний асуух асуултуудыг ерөнхийдөө асуух шаардлагагүй та хоёр зарим асуултыг ярьцгаа. Тэгэхээр одоо нөгөө асуумаар байгаа зүйл нь тийм манай нэвтрүүлгийг үзэж байгаа хосуудад одоо өгөх зөвлөгөө анх эхлэх үед яг юуг бас мэдвэл бодвол зохиожтай бай. Анх яг харилцаа эхэлж байх үед а цаашдаа харилцаагаа ингээ эрүүл авч явахын тулд бас юуг бас бодвол зүгээр вэ гэдэг тал дээр тооёрын зүгээс өгөх зөвлөгөө тийм. Тэгээ бас нөгөө бид нар бас нөгөө анх дөнгөж үерхэд анх дөнгөж гэр бүл болж байгаа осууд бас нэлээд чиглэж бас бид нар ярьлаа. А бас манай энэ нөгөө осын жорын маань бас ганц би бас хань ижлээ хайж аваа тийм. Хүмүүс бас сонгоё их үздэг юм байлээ. Тэгээ тэр усуд маань ч гэсэн би ер нь хосын жорыг үздэгч гэдэг юм уу? Эсвэл болоод хосын жороос ирээдүй ханаа би ер нь сонгох юунуудаа ер нь олоод ойлгож авлаа гэсэн усуд аягүйх захаа бичдэг л дээ. Тэгэхээр тоо хоёр маань бас энэ тал дээр би биний хань ичлээ сонгох ямар одоо заавал тэр нөгөө мөрөөдлийнхөө тэр нөгөө нэг бодож явдаг тэр хүнээ сонгох нь зөв юм уу? Ер нь амьдралын ханийг сонгохдоо бид нар яг юуг бодож, юуг харж юун дээр толгуурлаж сонгох хэвээр энэ тал дээр тоёр бас нэг өөртөөх нь боддог бодлоо нэг бас нэг хэлээч гэж хүсэж байна. Нэг ийм зүйлийг л бас хэлмээр байна л да. Сүүлийн үед Монголд бол ер нь гэр бүл болохдаа маш хурим хийдэг болж. Аа хурмын ортон бол бүр ингээл гахтал хурмтай болсон. Хурмаараа уралдаж байна. Тэгээ миний хувьд болохоор би бас санаандгүй явж байгаад нэг хурм гөтлөөд. Тэгээ дараа нь эргэ харсан чинь нэлээд олон хурм гөтөлчихжээ. Тэгэд нэг талаараа бас миний нэг бизнес шиг болоод одоо ингээд 100 болгоно яа. Хөрмийн бол удирдлагууд их л 20,000 гээд дараагаас нь гөтлөөл явтга л да. Тэгээ тэр үед л бас нэг юм бодол их төрдөө. Хөрмөөрөө их уралддаг болж байна. Хөрм бол нэг л өдөр болоод байна. Харин хөрмийн дараа амьдрал их л. Хэрэгтэй бол хөрмөөрөө бид уралдах нь аюугүй ухаангүй маш их мөнгө зарсан, маш их ухаан зарсан хөрмөн л ерөөсө бүх юм шиг болчих. Харин хурмын дараа амьдрал эхлэн үтгийг л их бодох хэрэгтэй. Тэгээд амьдрал эхлэн гэдэгтээ зөөрлүүлээ, зэрэгцүүлээ бодохоор хурмын дээр өгдөг амлалт чинь өөрөө үнэндээ бол зөвхөн хурмын амлалт биш юм байгаа шүү дээ. Амьдралын амлалт. Өвчин, зовлон, өхөл хайхцал одоо юу гэдэг нь хүний амьдралд маш олон юм тохиолдно. Баян байсан ч, ядуу байсан ч, одоо тэнхээтэй байсан ч, тэнхэлгүй болсон ч өвчтэй байсан ч эрүүл байсан ч чамаага үүрд хайрлана гэж амласан бол энэ амлалтаа их бодох ёстой. Энэ шин зүгээр инээж байгаа л өвчтэй амлалт бол биш гэж бас бодлого л доо. Тэгээд дээр нь хайр гэдэг ойлголтыг бид нар бас айгүй өнгөцхөн бодлоо юм шиг. Хайр гэдэг ойлголт бол ерөөсөө нэ хоолонд байгаа орцнуудын нэг л хэсэг шүү дээ. Магадгүй ч амт илүү хүчтэй амт нэмдэг учраас давс юм уу пэрцэн гэж болно. Гэтэл цаана нь горил, мах, төмс, ногоо, чинжүү, луун өөр олон амтууд явж байгаа. Тэгэхээр хайр гэдэг энэ том ойлголтын дотор мэдрэмжийг л ерөөсө хайрын бүх ойлголт гэж өндөрдөг. А үнэн хэрэгтээ мэдрэмж бас дуустдаг байхгүй. Хайр гэдэг энэ том ойлголтын дотор мэдрэмж нь нэг л өдр халах болно. Мэдрэхээ байна. Нөгөө хошин шогийн жүжигчд маань хэлжсэн шүү дээ. Юу гэдэг вэ? Чамайг харахгүй бол өхмөө санагддаг байсан. Одоо харах хайр өхмөө санагддаг гэсэн. Харахгүй бол дисдэггүй тийм өдрүүд ирнэ. Байсан бол харахаар л ингээд уур хөрмээр юм шиг таарахгүй, тохирохгүй, муудалцахгүй юу ч гэсэн амьдрал ирнэ. Тэгэхээр мэдрэмж алга болсон ч жинхэнэ хайр гэдэг бол хариуцлага, амлалт, зориулалт энэ олон зүйлүүдгээд олон одоо орцсууд байгаа гэдгийг л залуучууд бодож үзсэн байх зүгээр санагддаг юм. Тэгээд дээр нь бас нэг зүгээр бодож үзмээр санагдж байгаа маань нэг жилийн юм уу нэг сарын аялал шиг юм амьдрал биш шүү дээ. Нэг насны амьдрал. Тэгэд эргээд хүүхдүүд чинь аав шиг ээж шиг амьдрал зохион ямар мөр алдаа үлдээх вэ гэж бодох хэрэгтэй болно. Тэгэл яг хөө миний хувьд нөгөө гэр бүлтэй холбоотой айгүй хэмээ гэр бүлийнхээ амьдралаас сурсан учраас гэр бүлийн талаар ингээд бүр ажилмаар санагдт юм л та. Тэгэд мэрэгчлийн хүн бол биш. А гэхдээ яг л амьдрал бүр ингээд сэтгэлээр мэдрээд ингэж болдго юм байна, болдго юм байна гэдгийг ойлгосон олон зүйлүүд ингээд тэмдэглэсэн тэрийгэ бүр хичээл болгоод тэгээ зарим хүмүүст ингээд зааж үтсэн багхгүй. Ер нь бол гэр бүл гэдэг юм байна. Тэгээд энийг ингээд явж явах үедээ л заагаа явж явахтаа л ойлгосон зүйлүүд маань бол яг итэрл байна. Тэгээд залуучуудыг хөнгөн амьдралыг эхлээд байна. Хормон дээр фокуслаад байна.
хормын маргааш амьдрал гэх юм зочод яваадаг нь хоёулхнаа үлдэн. За тэгэл хормын маргаашнаас жинхэнэ оо кино эхлэж штэ. Тэгээ бас яг кино гэх юм бол бүр бодтой. Жинхэнэ бодтой зүйлүүд болно. Киноноос бодтой зүйл болно. Нөгөө цагаан морьтой анх хүчнийг орой оргтой моргүй ороод ирнэ. Тэгэл бүсгүй цагаан даашинстай бүсгүй нүрээс тэ гачин гоё мейкап хийсэн мөсгөөч нөглөө оригинал гаргаж ирнэ. Уудхаараа оригинал үгсүүд ярина. Дотор нь яг хэн байсныг мэд. Тэгэл гинт би энэсээ зочин штэ. Хөө энэ ч одоо яг үндэ ийм байсан юм уу? Яаж энэ нөхөртөө хорвоог барна гэж бодож хэвтэн. Тэндэл яг жинхэнэ юмнууд болчих хэрэг байгаа байхгүй. Тэгэл би зүгээр гэж боддгийн. Хормын маргаашийг жайхан ч гэсэн бодож үзээсэй. Хормын дээр фити фокуслаасаа. Тэгэл гэрлээ салаад гэрлээ салаад байвал утх нь хаана байгаа вэ? Энэ чинь нэг л амьдрал шүү дээ. Нэг л амьдрал. Үний амьдралд тий. Тэгвэл нэг ийм зүйлийг л боддیں۔ Тэгээд ихнэр маанус юу гэж боддог юм бол тоо. Ганц би хүмүүст хандаад хэлэх юм бол нөгөө хүн амьдралын ханыг сонгохгүй явж байгаа юм шүү. Төгс хүн гэж байхгүй гэж хэлнэ байхгүй. Юу нэг дэлхий дээр төгс хүн гэж байдгүй. Ямар нэгэн хин нэгэн сайн талтай бас нэмээ талтай л гэж үздэг. Аа харин яг тэр хүн одоо энэ сул талуудыг би хүлээж авч чадах уу гэдгийг аягүй сайн бодох хэрэгтэй. Гэрлэхээс өмнө би энийг аягүй сайн таньж мэдээд тэгээд яг энэ хүн ийм байсан ч гэсэн ийм тутагдaltaй байсан. Тэгээд би хүлээж авч чадах уу гэдгийг аягүй сайн бодох хэрэгтэй юм шиг санагдсан. Ягаад гэхээр би бол яг тэгжээсэн. Тэгээд ер нь бол би бол ер нь ингээд нэг жоохон хүн байсан учраас ингээд төгс хүнийг хайдаг байсан. Харин анх оюутан очиж байхдаа олон тутагдaltaй зам чанаруудыг харж ирсэн. Гэхдээ би энэ тутагдaltaй чигээр нь би хайрлах чадах уу? Энэ хүнийг хүлээж авч чадах уу гэж өөрөөсөө асуусан. Гэхдээ яг тэгнэ гэж би хэлээд яг тэр чигээр нь би хүлээж авсан. Би хоёрын ер нь бол яг нэг хийсэн том алхам бол яг тэр аа даа. Манай хүн ч гэсэн би ч гэсэн ялгаагүй би энэ яг байгаа чигээр нь те. Яг энэ чигээр нь энэ чигээр нь л би хүлээж авна гэсэн тийм сэтгэлээр би тэр хэлсэн. Тэгээд манай хүн ч гэсэн намайг өвчин өвчтэй гэдгийг мэдсэн ч гэсэндээ гэрэлсэн. Би ч гэсэн дутагдaltaй зам чанартай байна гэдгийг мэдсэн ч гэсэндээ гэрэлсэн. Тэгээд энэ дундаа хоёулаа олон зүйлийг ингээд сураад явсан. Тэгээд яг хуу олоосууд би нэгэ илүү таньж мэдээсээ гэрэлэхээс өмнө энэ хүн ийм дутагдaltaй юм байна гэдгийг бас харж мэдээсэй гэж хүсэж байна. Харин энэ дутагдaltaй зам чанартай нь би хүлээж авч чадах уу? Би цаашаа насан туршдаа энэ зүйлтэй амьдарч чадах уу гэдгээ бас өөрөөс асуух хэрэгтэй гэж би бодож байна. Яг нь таньж мэдээсээ ихээр нэг хүмүүс надад тохир хүн мөн үү гэж таних гээд байгаа шүү. Эс хатан бас нэг юм таних хэрэгтэй. Ийм хүн юм байна аа. Ийм олон муу зүйлт хүн. Тэгсэн ч би харилж чадах уу? Тий. Нэг талаараа өөрийгөө бас таних хэрэгтэй гэсэн юм шүү. Ийм анда харилж чадах уу? Тий. Уучлах чадах уу? Дагаар нь хүлээж авч чадах уу? Гэтгээ бас бодох л ёстой юм билээ. Нэг удаагийн амлалт тэгэл насан туршийн амлалтаа биелүүлэх хариуцлага бол юм байна гэж ойлгоод яваад байгаа. Тий. Аа. Өөрийгөө бас таньж мэдэх үү гэдэг нь мэд хэрэгтэй гэдэг нь аягүй чухал юм тийм ээ. Тийм байна. Тий. Одоо амьдралынхаа ханийг сонгохынхаа хажуугаар бас өөрийгөө сонсох ёстой болж ирж штэ тий. Нөгөө хүнээсээ гадна тэр их чухал юм биш үү? Тэр талаас нь харж байгаагүй юм шүү. Тий. За за ингээд нэвтрүүлгээ өндрлөе гэж бодож байна тий. Нэвтрүүлгийн төгсгөлд та хоёр маань одоо мэдээж энэ нэвтрүүлэг маань ингээд бид хоёрын энэ онлайн хуудсан дээр одоо ингээд хадгалагдсан үлдэн. Тэгэхээр бас нэг энэ цаг мөчид яг хоёр охиндоо зориулаад яг энэ цаг мөчид аав ээж нь яг юу гэж хэлэх бол магадгүй та хоёр 10 жилийн дараа 20 жилийн дараа ингээд бөөнөлөө суугаа үдчихэж бас болно шүү дээ. Тэгэхэд нэг энийг манай аав ээж хоёр маань бид хоёр зориулж ярьж ээ гэдээ бас октод маань харж иж болно. Тэгэхээр бас октоддаа юу гэж хэлэх вэ? За олон жилийн өмнө том охин маань аава би хаанаас гарсан гэхдээ би цэцгнээс тэрнээс гээл нэг аав нарын түгээмэл нөө хэлдэг өгнүүд хэлдэг байсан. Аха. Одоо бол охин маань их том болсон бай. 14 настай болжээ. Аха. Яг үнэн хэрэгтээ бол миний охин аав ээж хоёрынхоо хайр дундаас дэлбэлсэн. Аха. За ахаа гар дээр нь бас нэгэн хөөрхөн цэцэг дэлбэлсэн. Тэгээ хоёр охиндоо маш их хайртай. Аха. Цэцгийг ургуулахын тулд баян усалдаг шиг амьдралаа дуустал бит хоёр та хоёрыг услах усан байх болно. Бүх юм зориул.
Миний охтууд бол гэр орондоо аав ээжтэйгээ их том баяр хөөр бэлгэлсэн. Бид хоёрыг бас яг тэр өвчин зовлонтой тэмцэж явах үед жахаан ч гэсэн миний охин ч их том тэмцэгч байсан шүү. Ээж их хөвсөлдөг их хэрд туст орсон. 5-6 настай мөртлөө ээж их хөвсөйг тайлал, үсийг самж өгөөл. Тэгээд одоо ээж их нүрийг бодож өгдөг. Амтаа. Бид хоёр төрөөс амьдралыг давх ёстой асуудлыг давх ёстой бууж өгөхгүй гэж бодох бас нэг том урам нь бол миний том охин байсан. Харин миний бага охин бол олон жил хүсэн хүлээж бас ихчийнхэн ёстой олон жил хүсэн хүлээсэн бурханд залбирсан хариулт нь болж ирсэн. Манай гэр бүлд дахиад цоо шин заргал бага охиноо би бодохдоо тэгэж боддгоо шүү. Шин цаг үе эхэлсэн. Одоо бүгд мөрөөдөх цаг үе рүү орсон. Энийг мөрөөдлөөр дүүрэн жижигхэн охин мэндэлсэн. Тэгээ хүүхдүүд бол тоглоомын газар явъя, тим авъя гэдэг бол манай охин дэлгүүргэсэй гэдэг. Ясангуй хувцсны дасгал, хоол ундаар бол хэсэхгүй. Тэгээл тим пүүз авна, тим гутал авна, эльсатай балааж авна гэж. Тэгээл битэр энэ нэр үнэхээр их юм хүсэж мөрөөдсөн охин болох нэ. Ямар их одоо нэг талаараа хүмүүсээ шунал гэж хардаг шүү дээ. Харин битэр бол тэгэж хараад байгаа. Их олон л юмтай болоё гэж бодож байна. Энэ их сайн шүү. Ирээдүйд олон байна гэж хоёулаа ярьдгийн. Тэгээ охтуудтай битээр үнэхээр их хайртай. Аав ээж хоёр нь бүх амьдралаа тэгээ охтуудынхаа төлөө зориулна. Тэгээд миний охтууд сайхан амьдрнаа угаасаа. Сайхан мундаг охтууд шүү. Маш их хайртай л гэж хэлээ да. Охтуудтай сайртай шүү. Тэгээд миний хоёр хүүхэд охтуудыг сайхан ирээд өглөж байгаа. Тэгээд сайн ханиадтай бас учрнаа гэж ээж нь итгэж байна. Тийм учраас ирээдүйд тэр сайхан амьдралыг бас бүтээнэ гэж итгэж байна. Аа тийм учраас охтуудынхаа амьдралд бас ирээдүйн бүх зүйлд нь яг ийм цаг мөчт сайн сайхан нэг бүх тэр хүний амьдрал байдаг тэр дэгэлэг тэгээд гоё бүх зүйлсээ охтууд тавьсан. Миний охтууд ирээдүйд маш сайн амьдрах болно гэж би итгэж байна. Тэгээ нэг зүйл ганцхан зүйл хэлчихв. За тийм. Бүр ингээд загтнаа. Тэрийг сонсож байгаа бүх сонсогч нартай, үзэж байгаа бүх сонсогч нартай бас хандаж хэлэхэд хоёр биенээсээ одоо хоёр биенийгээ хараад нэг болж нийлж байгаа амьдралаа үргэлж өмөрөөрэ хамгаалаарай. Тэгээ яг ингэж амьдрах юм бол би бол тэгж хэлэх дуртай. Хүмүүс танд яваач ингээл ярьдаг. Харин яг би энийг ойлгоод хайрлаад нэг болж амьдарч байгаа амьдрал бол диваач. Тэгээ би бол диваачнд амьдраад эхэлсэн гэж боддог. Тэгэхээр газар дээрх диваачн бол хоёр хүн нэг гэрт ороод хоёр хүн нэг хүн болж амьдрахыг илэрхийлдэг юм байна да. Тэгэхээр урд нь зөндөө олон зүйл дээр дутуу байсан бол одоо дутуу хүн гүцээ хүнтэй болсон. Дундуур их чин дүүргэх хүнтэй болсон. Би үргэлж би энийг хайрлах хэрэгтэй. Тэгэд энэ олон зүйлийг туулаад ард нь гарахад хамгийн том зүйл бол шалтгаан бол тэрийн хувьд бол хайр байсаа л гэж боддог. Би бол их нэртэй үнэхээр дурлсан. Маш их хайртай. Тэгэд энэ хүн бас надад дурлсан гэж боддог. Яа, маш баярлалаа. За, ёстой их баярлалаа. Бас олон сайхан баярлалаа. Олон сайхан хосууд манай хосын жорт маань ордог. Тэр олон сайхан хосын маань бас нэгэн одоо төлөөлөл болж орж хосуудад маань бас үнтэй сайхан зөвлөмж өөрсдийнхөө жороос бас харамгүй хаалцсан тоойлтой баярлалаа. Тэгээ Огигийнхаа гэр бүл ад жаргал сайн сайхан бүгдийг бит хоёрын зүгээс бас хүсэж өнөөдрийнхэн дугаарыг өндөрлөё. За баярлалаа. Өөр жоос баярлалаа. Ад жаргал хүсье. За баярлалаа.